Монгол орны хойморт орчих Хүсэл нутагт төвх соёлын дурсгалт газар үзэсгэлэнтэй байгаль олон байдаг. Жилийн 4 улиралд аялагч иргэд зорин ирдэг болжээ. Аялагч иргэдийн хамгийн их сонирхон үздэг газрын нэг бол Орхихийн булаг. Хөвсгөл аймгийн Улаан улс сумын төвөөс зүүн тийш 18 км-д оршдог Орхихийн булаг буюу Ижи булгийг зорин очих иргэдийн тоо сүүлийн жилүүдэд нэмэгдэжээ. Даргтын хотод байдаг Орхихийн булгийг өнгөрсөн оны 12 дугаар сараас энэ оны өвлийн сар дуустал 15 мянган аялагч зорин очиж үзсэн байна. Энэ газар маань бол өвлийн эдрээсийн хүйтэн 50-60 хэмээн хүйтэнд бол хөлддөгөө ийм сайхан аршаан булаг бид бүхний хайрлаж шүтж ингэж явдаг ийм сайхан ус аршаан байгаамаа. Тэгээд энэ аршаанаа бид бүхэн хайрлан хамгаалах нөгөөтэйгүр Монголынхоо аялагч жуулчдад болон дэлхийн үндсэн булгамбарт байгаа аялал жуулчлагчдад энэ сайхан аршаан булгаа үзэл сонирхуулах эвнийгээ түшиглээд бид бүхэн бас аялал жуулчлалыг, өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх ийм зорилтыг бас тавин ажиллаж байна. За өөрийн жилүүдэд бол дуут булгийг зорин ирэх аялагчдын тоо бол жилээс жилд нэмэгдсээр байна. Тэгээ улаан улс сум энтэй зорилготой холбогдуулан аялагчд маань амарч хэрэгтэй бас ая тухтай байх орчныг төрийн байгууллагын зүгээс дээр нь мөн хувийн байгууллагуудын зүгээс бас ая тухтай байх орчныг бүрдүүлэх чиглэлээр бид бүхэн ажиллаж байна. Үзэсгэлэнтэй байгаль бүхий Орхихийн булганы зуны улиралд ус нь маш хүйтэн өвөлдөө хөлддөггүй. Жилийн туршид асралтгүй урсдаг байгалийн өрбөц тогтцтой булаг юм а. Орхихийн булгийн дэргэд ихийн тухай дуудвал бол ус дээш оргилдог тул нутгийн иргэд Ижи булаг хэмээн нэрлэж иржээ. Булгийн орчим нь мөнх ногоон гацуур хуш шинс зэрэг шилмүстойгоор хүрээлэгдсэн байгалийн үзэсгэлэнтэй тогтцтой тул аялагч жуулчид олноор зорин очиж амарч зугаалах, гэрэл зураг авах зэргээр чөлөөт цагаан өнгөрүүлэх болжээ.